Өглөөний мэнд түргээр хүмүүзэгчтэй сайхан амарцгаав шинэ өглөөг гэгээн өглөөг бидэнтэй хамт тогтож байгаа үзэгчид та бүхэндээ өглөөнийхөө эртэж хүмүүсийг танилцуулахад бэлэн болж байна. Альфа Capital Group-ийн ерөнхий захирал Ган Хуяг, Альфа Capital Group-ийн зөвлөх инженер Уланбаяр нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд түргээ. За сайн байна. Өглөөний мэндийг танд болон бас телевиз үзэж байгаа үзэгчдэд хүргье. За халуун дулаан гэр бүлээр хамралтынхаа өдрийг эхлүүлж байгаа үзэгчид одоо бас өвлийнхаа бэлтгэлийг базаасан гэж найдаж байна. Хэрэв өвлийн бэлтгэл бас хангалтгүй байгаа бол бидний ярианд анхаарлаа хандуулаарай. Цаг үеийн ач холбогдолтой яриад илэрхэд бэлэн болж байна. За тэгээ нэг дулаан явбал мянган лан гэдэг штэ тийм үү монголчууд. Тэгэхээр дулаан суувал одоо хэдэн мянган лан юм дээ тийм үү. Тэгэхээр аз жаргалтай сайхан амьдралыг бүрдүүлэх үүсэд бас та бүхэн хүчин зүтгэж шинэ бүтээгдэхүүн бидэн санал болгох гэж байгаа шиг байна. Эхнээсээ хүмүүс хэрэглэгчид хэрэглээд эхэлсэн байна. Бүтээгдэхүүнээ танилцуулаач. За тэгээ сая та бол бас маш зөв хэлж байна л да. Одоо аз жаргалтай амьдралын одоо их усөр одоо дулаан халуун дулаан гэж ерөнхийдөө халаалтаа шийдэх одоо өвлийн улирал ирж байгаа энэ халаалтаа шийдэх гэж байгаа айлуудын одоо хамгийн эхэлж анхаарах зүйл нь бол одоо халаалтын шийдлээс өмнө одоо байшин гэрээ дулаалах асуудал гэдэг тийм. Одоо шил Монгол гэртэй айлууд бол одоо гэрээ дулаалаад хаяавчсаа хийгээ дээвэр тургаа зузаалаад бэлдсэн байх хэрэгтэй ч гэдэг юм уу. Шил Монгол одоо шил байшин амьдардаг айлууд бол байшингийнхаа одоо халаалтыг гадна дотны халаалтыг дулаалаад бэлдсэн тийм одоо дулаалтын асуудлыг шийдсэн айлуудад бол дараа нь одоо дулаахан амьдрах сайхан амьдрахт бол одоо орчин үед бол янз бүрийн шийдлүүд гарцсан учраас бүх боломжууд нь бэлэн болцсон гэж бодож байгаа. Тэгээ яг энэ утгаараа бид нар бас шинэ бүтээгдэхүүн Монгол улсад оруулж ирж байгаа. Бид нар нодлон жил туршаад энэ жил одоо анх удаага Монгол улсын зах зээлд одоо хэрэглэгчдэд нийлүүлж байгаа. Энэ бүтээгдэхүүн маань ямар одоо бүтээгдэхүүн юм бэ гэвэл байшин орон сууц болон Монгол гэр одоо үйлчлэлийн газар альж газар хэрэглэхэд тохиромжтой эрчим хүчний хэмнэлттэй цахилгаан халаалтын систем байгаа юм. Тэгээ энэ бүтээгдэхүүн маань одоо Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн. Оросын холбооны улс одоо Урал гэдэг бид нар их сонсож мэддэг үйлдвэрлэл хөгжсөн мууж байдаг. Уралын Челябинск хотод үйлдвэрлэгдсэн ийм Ресси гэдэг брендийн халаалтын систем бүтээгдэхүүн байгаамаа. Тэгээ энэ бүтээгдэхүүний маань талаар бас манай зөвлөх инженер Уланбаяр инженер бас бүтээгдэхүүний талаар бас онцлогийн талаар тодорхой хэлэх байхаа гэж бодож байна. За танаас голчилж хүмүүсийн асуудаг асуултуудыг та базаад нэг хэлж өгөөч. За би хүмүүстэй айлуулахаар энгийнээр ойлгомжтой байдлаар ер нь хэлье. За манай энэ халаалтын системийн онцлог давуу тал нь ерөөсөө цахилгаан баг харагддаг. Одоо гадуур байгаа ерөнхий одоо нэг бидний хэрэглээр заншсан энэ цахилгаан халаалтын системүүдээс 2-4 дахин бага цахилгаан харагддаг. За одоо сүүлийн үед бол шалны халаалт гэж манайх их ярьдаг шүү дээ. За тэр шалны халаалтыг жишээд үзэхэд бол 2 дахин бага цахилгаан хэрэглэнэ. Ер нь бол ингээд Оросын холбооны улстай манайх улс бол аль дээр байсан л өстой нэг ах トゥ угийн холбоотой байсан. Тэгэхээр Орос улсын одоо сэрүүн үйлрэлтэй холбоотой альва бүтээгдэхүүн одоо гутал уцнаас өсвөлээл ер нь манай нөхцөлд бол их тохиромжтой байдаг. Орос бол өөрөө Оросын Сибирь нутаг бол одоо манайхаас илүү хөтөн байдаг учраас тэгээ Оросууд бол энэ халаалтын системүүдийг янз янзаар их туршиж хийж байдаг. Тэгээ энэ бол хамгийн сүүлд гарч ирсэн инновацийн шинэ бүтээгдэхүүн. Тэгэхээр Орос бүтээгдэхүүнийг Орос чанарыг бид мэднэ тийм үү? Гарын ая даадаг, үгүүдээ засвар авдаг, нөгөө монголчилж болдог гэд хүмүүс их таатаа ханддаг штэ тийм үү? Тэгэхээр энэ бүтээгдэхүүнд одоо бас олон улсын олон сертификатуудыг өгснэг үзэгчд бол харж байна, самбар дээр байгааг харж байна тийм үү. Тэгэхээр та бүхэн бас зах зээлийн судалгаа хийгээд тийм энэ бүтээгдэхүүнийг борлуулъя гэсэн ийм сонголтыг хийсэн баг л та. Яагаад сонгосон бэ? За яг энэ сонголтын тухай би бас товчхон бас тайлбарлая гэж бодож байна. Одоо манай компани бол бас ер нь бол яг энэ халаалтын чиглэлээр болон энэ гэр байшинтай холбоотой энэ чиглэлээр сүүлийн 4-5 жил ногоон байшин гэдэг судалгааны туршилтын тийм ажил явуулж байгаа юм. Одоо энэ хугацаанд бид нар юу туршиж байгаа вэ гэвэл одоо эрчим хүчний хэмнэлттэй байшин одоо манай монголчууд амьдрахад тохиромжтой мөртлөө аялал хямд өртгөр босдог
ажилтны зардал багтай тийм байшин орон сууц дагаа тэр байшингийн одоо нөгөө дид бүтцүүд цэвэр бохирусны шийдэл дээрээс нь одоо халаалтын систем. Тэгээ энэ 4-5 жилийн хугацааны туршилтын судалгааны ажил хийж байгаа хугацаанд хамгийн гол асуудал татдаг проблемтай зүйл нь бол халаалтын систем байсан. Одоо энэ хугацаанд бид нар бол туршилтын одоо байшин барилгууд дээр халаалтын системүүдийг бол зах зээл дээр байгаа одоо бүхэл төрлийн халаалтын системүүдийг хэрэгжилж үзсэн. Шалны халаалт, дээрээс нь одоо цахилгаан, бойлуур, тэгээд хит улаан туяаны халаалт, одоо сүүлийн үед гарч иж байгаа одоо дулааны насоос гэж ярьдیں۔ Heat pump гэдэг энэ болохоор нөгөө манайхан бол нөгөө газрын гүний дулаанаар халдаг гэж ярьдаг шээ тий. Тэгж ярил бас ойлгомжтой болно. Энэ бүх төрлийн энэ халаалтын системүүдийг бид туршиж үзчихсэн л та. Тэгээ энэ бүх халаалтын системүүд маань Монгол орнд ингээд туршдаад ажиллаад ашиглаад явж байгаа хугацаанд энэ дотроос ерөөсөө зах зээл дээр хамгийн тохиромжтой хүмүүст хүрж байгаа тийм систем нь бол цахилгаан 100% халаалтын систем байдаг. Одоо бидний хэрэгжилж ирсэн юм пар гэсэн үг тийм. Гэхдээ халаалт нь галаар биш цахилгаанаар. Тэгээд энэ цахилгаан халаалтын систем тийм маань өрсөлдөхүйц дахиад янз бүрийн бүтээгдэхүүнүүд ихээр түрүүн дулааны носоос гэж ярьсан шинэ бүтээгдэхүүнүүд байдаг. Гэхдээ тэдний одоо анхан шатны гарааны өртөг нь маш өндөр байдаг. Тэгээ бид нар энэ судалгааны хувьцад одоо явцад гадаад улс орнууд Европын болон Америкийн нэгдсэн улс, Орос, Хятад бүх зах зээл дээрх халаалтын системүүдийг судалж агаад энэ Оросын холбооны улсад 2012 онд шинээр бүтээгдээд тэгээд одоо нэгэнт зах зээл дээр Оросын холбооны улс 5 жил хэрэглэгдсэн энэ бүтээгдэхүүнийг судалж энэний онцлогийг бид нар яг манай Монгол улсад тохирох юм байна гэж ингэж бодож бид нар анхны сонгосон. Инновацийн бүтээгдэхүүн. Тий. Тэгээ инновац гэдэг талаас нь одоо манай инженер бас тодруулаад та хэлдэг. За энэ эдийн засгийн хэмнэлттэй. Цахилгаан эрчим хүч бага хэрэглэнэ. Байгаль орчин дээлтэй. Хүнд ямар нэгэн хор нөлөө байхгүй. Тэгээд галын аюулгүй ажиллагааг бүрэн хангасан. Одоо энийг манай энэ халаалтын системийг тавьсан байхад бол одоо цахилгаанаасаа бол одоо галын аюул гарна гэж ирээд байхгүй. Энэ халаалтын систем бол өөр дээрээ бол 75 градусаас илүү халддаг. Тийм учраас агаар хөрөшүүлэхгүй. Гал цахилгаан бага хэрэглэдэг учраас бол одоо арзайт халан дээр утас халан энэ гэсэн тийм асуудал бол бас байхгүй байсан. Байшинд ч болно, гэрт ч болно. Энэ хоёр одоо хосороо байгаа энэ хоёр төхөөрөмж бол Монгол гэрийн 5 хантай гэрийн иж бүрдлөө. Яг энэ нэг нь бол зүгээр загвар бид нар үзүүлж байгаа. Энэ өөр ингээд жижигээс том хүртэл ингээд 5-аас 6 загвар байгаа юм. Бид нар энэ зөвхөн 2 төрлийн загварыг авчирсан. Энэ төрөөс энэ нэг Монгол гэр зориулсан гэдэг энэ нэг тусгай хөлтэй байгааз энэ хөлийг бид нар энэ Монголд хийлгэсэн. Оросод мэдээж Монгол гэр зориулж хийхгүй нь ойлгомжтой. Тэгээд бид нар энэ хөлийг хийгээд тэгээд энэ одоо удирддаг одоо гол манай халаалтын системний гол амин сүнс нь одоо энэ удирдлагын одоо дулаан тохируулагч гэж байгаа. Терморегулятор гэж ярьдаг. Энэ дулаан тохируулагч тэгээд энэ дугуйтай хөлтэйгөө нийлээд энэ дулаан тохируулагчтай нийлээд ингээд энэ бол одоо Монгол гэр 5 хантай Монгол гэрд зориулсан нэг иж бүрдэл болж байгаа юм. Тэгээд одоо шил энэ иж бүрдлийг одоо ингээд тогн залгаж бас бид нар үзэж болно л доо. Ямар халж яах гэдэг талаас нь. Тэгээ. Надад их таалагдчихэв. Одоо заавал одоо нэг химээр халах биш тийм үү? Өөрсдөө дуртай үед хоол хийсэн үедээ жоохон багасгах чинь. Унтахтаа бас одоо гадаа цасан шуурга болж ийл бас жоохон нэмэх тийм үү? Тийм хэмжээний ухаалаг тохиргоотой. Ерөөсөө ухаалаг. Тэгэхээр одоо шил бид нэр гадаа хөтөн байл галаа нэмдэг тий. Тэгэхээр тэр бүхнийг бидний өмнөөс энэ дулаан тохируулагч өөрөө хийгээд өгч чинь гэсэн. Энэ маань одоо энийг би энэ дээр ингээд залгаад хасаач. За одоо ингээд хүчтэл нь асчиж байгаа. Хаач байрлуулж болох нь тийм үү? Энэ бол яг Монгол гэр дотор бол хаанаач байрлуулж болох юм байна. Тэгээ үнэн дааж тогтоож болно тийм үү? Одоо ингээд асчиж байгаа. Одоо ингээд өрөөний температурыг энэ зааж байна. Одоо ингээд студид бол 26 градус байна. Бид нар бол 35 градусын даалгавар өгсөн. Одоо гэртээ 35 градус гэдээ тавьсан. Одоо энэ бол одоо гэрийг 35 градус хүртэл ажиллаад байна гэсэн. Ерөөсөө та сая асаагаад 1 минут хүрээг байхад 1 градусаар нэмэгдэж байна. Ер нь яг тийм манай энэ яг үзүүлэлт нэг хурдан. Одоо шил бид нар ингээд 28 градус дээр ингээд тавьчих. Тэгээд энэ дээр студ 28 градус хүрэх юм бол энэ өөрөө унтарчна гэсэн үг. Одоо хамгийн гол нь сая ярьсан нь хоолоо хийж хахад
багасгах. Тэгэхээр бид нар багасгахгүй тэр багасгах юмыг энэ дулаан тохируулагч хийж чинь. Ягаад гэвэл одоо шил Монгол гэрт энэ айл аваад халаалтанд ашиглаж ялаа гэж бодоход одоо хоолоо хийгээд гэр халуун болонгууд энэ дулаан мэдэр чинь өөрөө гэр халуун байна гэж энийг ч унтраач. Тогтмол 28 дээрээ барих нь биш үү? Тий. Одоо шил мэдээж 28 градус бол айлдвал их өндөр. Одоо 22 градус юм уу? Одоо 20 градус, 25 градус тэрэн дээр тавьсан байлаа гэхэд айл одоо шил Монгол гэртээ айл галаа түлээд хоолоо хийх юм бол энэ уушаа ажиллахгүй энэ халаалт маань. Ягаад гэвэл гал төлөнгөт гэр чинь бүр аюу халуун болчдөг шүү дээ. Тэгэхээр энэ гэр хөрхөөс нааш ерөөсө тог хэрэглэхгүй гэсэн үг. Тэгэхээр нөгөө эдийн засгийн хэмнэлтийг чинь давхар үзүүлээд байгаа байхгүй юу? Ухаалаг удирдлага байх юм. Ухаалаг удирдлага. Өшөө бас энэ удирдлагаа өшөө илүү ухаалаг болгоё гэвэл одоо энэ удирдлагыг зөвхөн энэ удирдлагыг солиол одоо Wi-Fi ажиллагаатай тийм удирдлага байдаг. Одоо тухайн гэрийн эзэн өөрөө гар утсан дээр аппликейшн суулгаад тэгээ одоо бол ихэнх айлууд чинь гэр интернеттэй болсон тийм. Тэгэл энэ удирдлага гэр интернет нь холбогдчихно гэсэн. Өөрөө ажил дээрээ сууж явахдаа гар утсан дээрээс гэрт хэдэн градус байгаагаа харж болно. Өөрөө тэрийг нь хасаж нэмж тохируулж болно гэсэн. Тэгээд жишээл ажлын цагаар бага температур дээр тавьж тогоо хийнээд ажлаас хараад ирэхээс өмнө нэг цагийн өмнө температур нэмсэн гэрэн дулаахан болцсон. Тийм бас байх боломжтой гэсэн. Тийм даваа талууд тань. Эдийн засгийн үзүүлэлтүүдийг та нар гаргаж үзв үү? Одоо жишээлбэл бусад ижил төрлийн өрсөлдөгч бүтээгдэхүүнүүдээс ашигтуулын коэффициент нь ямар байхад өөрийнх нь үнийн зардал нь ямар байна? Энэ үнийг ашигтуулын коэффициенттай харьцуулсан судалгааг манай хэрэглэгчид хийдэг тийм ухаалаг болчихсон учраас асуугаад байна. Ер нь бол одоо хамгийн гол нөгөө хүмүүсийн сонирхож байгаа юм тийм шүү дээ. Бид нар одоо жишээл сард цахилгаанд хэдэн төгрөгийг яг зарцуулах хүчтэй юм уу тийм асуудаг. Тэгээ яг ерөнхийдөө нэг таймер бүдүүн таймер хэлэх юм бол нэгж талбайд зарцуулах цахилгаан эрчим хүч нь бусад төрлийн цахилгаан халаалтуудаас 50%, дээрээс нь нэг ухаалаг удирдлагаараа удирдаад 50%, 70% хүртэл хэмж болно л гэсэн. Ерөөсө нэгж талбай зарцуулах хугацаа юу эрчим хүч нь. Манай инженер бас тэр юу талаас бас Монгол гэрт ч юм уу судалгааны бас ойлгомжтой байдлаар бас тайлбарлах болоо гэж бодож байна. За Монгол 5 хантай гэр бол одоо 30-аас 35 м2 байдаг. За тэгээд бид нар бол Монгол гэрт туршсан л да эднэрээ. За Монгол гэрт бол хэрэглэхэд одоо сард бол нэг энд тооцоо бий л дээ. Ер нь Монгол гэрт чинь яадаг да нэг портер нүүрс тийм үү өвөлдөө буулгадаг. Тэгээд тэрийг бас модтой бас бус юмтай хольж иж нэг хүргэдэг штэ нэг өвлийг. Одоо энэ жишээлбэл яг Монгол гэр дээр хийсэн зардлууд байж байна. Одоо шил 10 сард гэхэд те 10 сард Монгол гэр 5 хантай Монгол гэр нэг шуудаа нүүрсээр бол 2 хоног юм байна. Тэгээд нэг шуудаа нүүрс нь одоо зах зээл дээр 3500 байдаг. Тэгээд сардаа бол нүүрсэндээ 52500 төгрөг зарцуулдаг юм байна. 10 сард энэ айл. Тэгэнгუთ дээрээс нь дахиад нэг шуудаа мод бас 2 хоногтой давхар хэрэгэлдэг. Яагаад гэвэл модороо заавал асааж авдаг гэж байгаа. Тэгээд тэр модныхын зардал бол сард 45000 төгрөг гарчна. Гэхдээ модны зардлыг хасаад тооцоход нөгөө 10 сард одоо манай энэ Монгол гэрт туршсан одоо туршилт маань хоногт 20 кВт буюу сарда гэхдээ гэрийн температур 25 градус нэлээ өндөр тавь туршсан байгаа. Тэгэхэд сард гарч байгаа цахилгааны зардал нь 70000 төгрөг гарч байгаа. Одоо яг хэрвээ энийг тариф тоодор шилжүүлэх юм бол 45260 гэдэг ингээд багасаа явчихж байгаа байхгүй. Одоо ихэнх тариф тайлбарлагдсан байгаа шүү дээ. Тийм үү, гэр хорооллынхаа. Тэгэхээр энэ судалгаа бол бэлэн гарчихсан байх нэ. Энийг хүмүүс одоо хараад ерөнхийдөө хүлээн зөвшөөрөөд ирж байна. Одоо ихний хүмүүс хэрэгэлсэн бааш одоо яармагт байж байна. 32-ын тойрогт байж байна. Ер нь бол бүгд ингээд хэрэгэлсэн. Бүгд бол одоо энэ цахилгааны зарцуулалт баг гэдэг бол бүгд хүлээн зөвшөөрсөн байна. Хамгийн гол нь яг Монгол гэртэй айлуудын хувьд бол яг нэг гол асуудал байдаг нөгөө худалдаж авахд нөгөө өртгөн жоох өндөр тусах гэдэг байгаа. Одоо шил манай энэ хүмүүс сонирхож байгаа энэ Монгол гэрт зориулсан энэ ямар үнэтэй юм бэ гэвэл энэ 4 хантай гэр зориулсан 930,000 иж бүрдлээр энэ удирдлагатайгаа. 5 хантай гэр зориулсан сая 30,000 төгрөг байхгүй юу? Иж бүрдлээр аваачаал залгуурандаа залгаал баган дээр мэдрэгчээ бэхэлчихнэ. Тэгэл өөрөх өстөхөө байх дулааны температурыг тохируулчихна гэсэн үг. Тэгэл бусдыг энэ халаагч мань өөрөө хийгээд байна гэсэн үг. Та өөрөө гал түлхтэй гэртээ гал түлцсэн тохиолдолд энийг унтраах шаардлага байхгүй. Энэ өөрөө
дулааныг мэдрээл ажиллахгүй тог хэрэглэхгүй байгаа гэсэн. Тэгэхээр Улаанбаяр инженер бүтээгдэхүүний одоо нарийн инженерийн талаар мэдээлэл өгөөч. Техникийн үзүүлэлтүүдийг бидэнд хэлээч. Тэнд дэлгэцэн дээр хараад. За Эско компани тийм үү? Тэр Эско компани өөрийнх нь нэр нь болохоор бас одоо яг энергосберегайши комплексны отоплений гэсэн үгийн товчлол Эско. Энэ монголоор орчуулах юм бол эрчим хүчний хэмнэлттэй халаалтын иж бүрэн шийдэл гэсэн тийм нэртэй компани бүтээгдэхүүн. Ерөөсөө л эрчим хүч хэмнэх зорилгоор байгуулагдсан тийм компани гэсэн. Одоо энэ бүтцэн гарч энэ манай энэ тайлбарлах зургууд. Энэ одоо халагч элемент байгаа энэ дотор бол тэр халагч элемент бол нэрийнхэн тусгай найрлагатай тийм ган утсаар хийсэн юм байна. Энэ бол яг одоо өөр энэ компаниас өөр хаач хийхгүй энэ компани энэ дээр патент авсан байдаг. Тэгээд тэр халагч утсыг ингээд пластик донд нэрийн нэмгэн юм пеланканд хоёр талаас нь ингээд пеланкаар бүрээд энэ пеланк нь бол бас тусгай материал 550 градус хүртэл одоо хайлахгүй. Тэсвэртэй. Тэгэхээр гал гарах ямар ч үндэстэй байхгүй. Галын аюулгүй ажиллагааг бүрэн хангасан юм бүтээгдэхүүн байна. Тэгээ энэ яг чадлын хувьд бол янз бүрээр хийгдсэн байгаа. Тэгэл хэдэн метр квадрат талбайг халаах уу гэдгээс шалтгаалаад том жижиг хамгийн том нь бол 650 бат. Хамгийн бага нь бол 180 бат. Тэгээ энэ одоо энэ манай халаалтын системийг тавиад энэ бол өрөөнд аль өрөөнд хэдэн хэмээн температуртай байх хэрэгүүдийг яг тохируулаад тавьчихна. Одоо бид нар чинь төвийн халаалтын системд бол бүх өрөө галбаага бүгдээрээ нэг л температур талж байдаг шүү дээ. Энэ бол тэгэхгүй өрөөг за одоо унтахтаа бол унтлах өрөө ч гэдэг юм одоо юу гэдгийг ажлын өрөө, хүүхдийн өрөө бүгд бүх өрөө өөр халамжтай температуртай ахна. Тийм тэгээд харуулчихна. Тэр нь онцлогтой. Энэ дэр би танд хэлэхэд түрүү одоо яг энэ зурган дээр харагдаж байгаа нөгөө орос юм амар хялбар хийхэд засахад амар гэдэг энэ бол хийц нь маш хялбархан. Ерөөсө халаах элемент тэгээд шууд цахилгаан утас тэгээд арзаатын залгаж чинь гэсэн. Энийг бол ерөнхийдөө бол эвдрэл багтай гэж үйлдвэрлэгчээс ярьж байгаа. Үйлдвэрлэгч бол өөрөөсөө ашиглалтын хугацааг нь болохоор 20 жилээс дээш гэж хэлж байгаа. Тийм бүтээгдэхүүн байгаа. Эрчим хүчний хэмнэлттэй РС цахилгаан халуур маань Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн 2012 онд Оросын холбооны Оростой үйлдвэрлээд танигдсан, олон танигдсан ийм бүтээгдэхүүн байгаа. За ерөнхийдөө энэ манайх Монгол эрт одоо энэ хөлн дээр туршаад хоёр жишгээр ингэж туршаад одоо энэ 100-ны оронд тавьсан шүү дээ. Тийм 100-ны оронд одоо энэ бол ямар ч гал түлхгүйгээр бид нар ингэж шийдэж гин гэсэн үг. Одоо энэ чадлаас нь яриа л да тий. Одоо манай загварууд нь гэхэр чинь хамгийн том нэхэд 12 м квадрат талбай халаадаг 650 ватт гэдэг маань давхар нэг чадлаа илэрхийлж байна гэсэн үг. Энэ маань цагт одоо зарцуулалт нь ердөө 0.65 кВт хэрэглээ гэсэн үг шүү дээ тий. За бид нар одоо 4 хонтой эсхийг эрт энэ хөлн дээр туршсан маань 550 загвараас одоо 10 м квадрат талбай халаахаас 2-ыг тавиад ингээд автомат өрөөний температур тохируулагч удирдлагатай ингээд 930 мянгаар багцсан шийдэж байна гэсэн. За энийг одоо манайх ингээд 550 загварт 4 хонтой эсхийг эрт 2-ыг тавьсан. Энэ маань одоо энгийн тарифтай. Одоо манайх нэг зарим айл өрхөд чинь шөнийн тариф тоолоор холбож чадаагүй айл өрхөд энгийн тарифтай байгаа. Энгийн тарифтай бид нар одоо ингээд гараацаа өөрөө харилцагч маань өөрөө тохируулна гэсэн үг. 25 дээр тохируулах уу? Тэ багасахгүй, ихсэхгүй, жоохон хүйтэн байхад ихсэхдэг ч юм уу те. Ингээд тавингууд энэ маань одоо тухайн хүнийхээ гэр эзэн одоо тохируулчин гараацсан дээр очиод автоматар унтрах гэсэн үг. Тэрнээс доошоо одоо нэг 3-аас 4 гараац одоо тасалгааны температур унахад буцаж автоматар ажиллаад температураа бариад ийм автомат ажиллагаатай болчихж байгаа байхгүй. Ерөнхийдөө одоо ингээд арзаатгиндээ залгацсан байхад ямар ч ордлох шаардлага байхгүй. Энэ тэгэл бид нар тохиргоогоо хийнэ гэсэн. За манай энэ одоо канад загварын байшингийн 19 м квадрат том өрөө байгаа. Энийг бид нар 650 ватттай 12 м квадратаар нэг ширхэг. Одоо тэр цонхны доор бид нар 350 загвар гэж байгаа. Одоо
загвар нь 350 загвараас 6 м квадрат хас ингээ 2 ширхэг халаагаараа 12-оос 1 6-аас 1-ийг тавиад ингээд сард өрдөө хэрэглэн 28 мянга. За энд болохоор одоо 7 хоногийн одоо гаргаар нь цагаар тохируулж өгөх боломжтой гараацаа. Одоо та жишээлбэл 1-ээс 5 дахь ингээд ажлын өдөр те танад хүн байхгүй гэвэл одоо тэр тохиргоог энэ дээр хийн гэсэн. Өдөрт нь одоо өглөө 9 цагаас орой ажил тартал 8 цаг хүртэл 20 градус дээр ч юм уу эсвэл 15 дээр ч юм уу. Тэрнээс хойш одоо 8 цагаас хойш одоо шөнийн 22 цаг хүртэл ч юм уу 25 болно гэнгээ тохируулаад өгсөн нь таны гар хөрөлцөөгөөр энэ маань автоматар ажиллаж байгаа. Манайх энэ жил бол эрчим хүчний хэмнэлттэй энэ Реси гээд Орос халаагуурыг сонгож гэртээ тавилаа. Энийг тавьснаар манайд бол зөвхөн нүүрс төлдөг байхад сардаа 1 портер нүүрс, өвлийн сардаа 3 портер бараг шуудаалж авсантайгаа бараг 4 портер шух нүүрс төлдөг байсан бол одоо манай тогны мөнгө бол 100 мянгадч хүрэхгүйгээр шөнийн толгортойгоо багтаад гарч байна. Тэгээд энэ халаагуур тавьсараа манайх бол нэгдүгээр цэвэрхэн, тохилог, тоос шоргоогүй, үнс тоос нь зурлахгүй, цаг мөнгөө хэмнээд ингээд амьдарч байна. Бас сэтгэл хангалуун юм сайхан байна. Дулаахан өглөө босоход яг л байранд байгаа юм шиг сайхан тогтоол дулаахан байна. За хамгийн гол нь манай энэ одоо халуугарын маань давуу тал нь гэхээр агаар шатаахгүй, хуурайшуулахгүй. Ингээд энэ хідэн цагт залгасан өөр дээр 65-аас 70 градус байдیں۔ Ингээ халж байгаа учраас энэ маань агаар шатаач хүч төрөгч хуурайшуулах гэсэн агаар шатаач. Тэгэхээр нэг удаа одоо жишээлбэл Монгол 4-5 хантай гэрт ойролцоогоор сая төгрөгөөр энэ бүтээгдэхүүнийг аваад 20 жил хэрэглэнэ гэдэг бол 20 жилдээ хуваагаад үзэхээр бол их боломжийн тоо гараад байна л да. Яг нэг сардаа нэг 40-30 мянган төгрөгөөр одоо бид нар халаалтын төхөөрөмжтэй болоод Монгол гэртээ 20 жил тийм үү их тунх байх юм бололцоотой. Ер нь одоо ингээд заавал төвийн халаалтын системд холбогдсон орон сууцнд амьдрах биш. Бид нөгөө нэг тааваар тийм үү газрынхаа ингээр тааваар төгжрөл утаанаас хол сайхан инх тунх амьдрахыг эрхэмлдэг тийм орчин үеийн сонголтууд бий болчихж л тэ. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг одоо сүүлийн үеийн эрүүл мэндэ бодсон тийм ухаалаг ногоон хэрэглээтэй хүмүүс сонгож байгаа гэж бодож байна. Зөвхөн одоо яг ухаалаг ногоон хэрэглээ гэлтгүү тухайн хүмүүс өөрсдийнхөө нөгөө шаардлагад нийцсэн гэдгээр бас давхар сонгож байна л да. Орчин үеийн сонголт тийм. Ерөнхийдөө одоо залуучууд маань бас угсармал одоо орон сууцнд өндөр байшинд амьдрахаасаа илүү бие даасан тийм орчинд өөрсдийн гэсэн байр байшинд тухтай амьдрах ийм агаарын бохирдлоос бас давхар нөлөөлж байна. Ийм сонголтуудыг хийдэг болсон. Тэгээд бид нар бас энэ ногоон байшингээ судалгааны төслийн хүрээнд одоо ингээд маш олон тийм залуучуудтай уулзаж санал сэтгэлийг сонсож байсан. Эднээс гол зорилго нь одоо эрүүл агаарт айлах бага зардалтай ингэж амьдрий гэсэн ийм зорилготойгоо яг ийм тийм зорилготой одоо шил лагер дээр юм уу цуслан дээр хотоос зайдуу айтайхан газар байшин барьсан тийм хүмүүс халаалтаа шийдэж чадахгүй байгаа бол одоо хамгийн одоо шилдэг одоо зөв шийдэл энэ болно шүү. Мөн гэр хороолч гэсэн одоо манай гэр хорооллын одоо шил жишээ аваад нэг 100 мянган өрх хамгийн утаатай бүсийн 100 мянган өрх 50 мянган одоо ийм цахилгаан халаалт аваад хэрэглэх юм бол бусад төрлийн цахилгаан халаагуур хэрэглэснээс даруй 50% бага цахилгаан хэрэглэнэ гэдэг маань эргээд одоо нийт одоо Монгол улс эрчим хүчний үйлдвэрлэлтэй эрчим хүч хэмжиж байгаа. Дээрээс нь тэрийгээ дагаад нөгөө нүүрсний хэрэглээ, агаарын бохирдол буурах гээл те ийм тал талын ийм давуу талууд байгаа л да. Байгаль орчин одоо эрүүл ах уян талаас нь ингээд ярих юм бол эднэр нь болохоор тасалгааны тохируулгууд байна тийм үү? Сая бол энэ танилцуулган дээр гарсан. Энэ
яах вэ? Хэмжих ёстой юу? Энэ одоо энэ хэмжих ёстой. Одоо хэдүүлээ энэ нөгөө юугаа хэмжиж үзье. Одоо энэ дээр ингээд яг бол одоо ингээд 70 градус гэдэг ингээд юу гарцсан байна. Энэ төхөөрөмж өөрөө халаалтын систем 70 градус гадаргуу. Тий, өөр дээр гадаргуу дээр 70 градус. Одоо ингээд гадаргуу дээр ингээд бариад үзэхээр ингээд 70 градус гэдэг ингээд 71 градус гэдэг ингээд гарцсан байж байгаа. Тий. Тэгэхээр тухайн сая манай нөгөө инженер ирсэн энэ төхөөрөмж юу маань халаалтын систем маань өөр дээр 75 градусаас ер нь бол 65-аас 75 ер нь дээш 80 градусаас дээш халахгүй учраас нөгөө хүүхүүд янз бүрийн юмыг төлөхгүй дээрээс нь өөрөө агаарч таахгүй тэгээд нөгөө гал гарах үүсэх тийм галаа явал байхгүй гэдэг тийм давуу талууд нь бас тэндээ давхраараа явчихж байгаа. Тэгээ энэ удирдлага маань болохоор ингээд янз янзын сонголтуудтай байдаг. Энэ болохоор одоо механик удирдлага. Одоо ингээд одоо шил өөрөө ингээд 25 градусаар тавьсан байх юм бол одоо энийг тавьсан өрөөний маань температур 25 градус хөрөнгөт энэ маань шууд тогийн тасалж ийн гэсэн үг. Тэгээд тог хэрэглэхгүй. Байнгын 25 градус. Тий, байнгын 20. Тэгээд таслангуудаа энэ чинь буцаага доошоогоо энэ механик нь бол 3-аас 4 градусын зөрүүтэй үед. Одоо доошоогоо нэг 21 градусаар орлоо. Буцаага тогоо залгаад халаалтаа өгчин. Тэгэхээр өрөөний чинь температурыг байнга нэг хэмжээнд бариад байна гэсэн үг. Энэ болохоор гар утастай холбогддог юм уу? Тий, Wi-Fi гэдэг энэ болохоор гар утастай холбогддог. Энэ болохоор гар утастай холбогдсон дээрээс нь 7 хоногоор бас програм тавьж болно. Ажлын өдрөөр, амралтын өдөр, бүтэн сайн хагас сайн гэдэг 7 өдөр програм тавьж болно. Одоо жишээл 7 хоног томилтоор явхад бол гэр бол аюулгүй. Тий, гэр аюулгүй. Одоо гэрийнхээ температур би 7 хоног явлаа гэвэл гэрийнхээ температурыг одоо жишээл нэг 10 градус дээр тавьчихна. Тэгэхээр одоо шингэн зүйл хөлдөхгүй янз бүрийн хүүт орохгүй гэхдээ цахилгааны хэрэглээ маань 20 градус байснаас дахиад 50%-аар бага цахилгаан хэрэглээл гэр чин байж гин. Тэгээд ир хүд чинь өөрөө буцаад автоматар одоо гэрийн температураа хэвийн хэмжээнд оруулсан хүлээж ийн гэсэн үг. За баярлалаа. Та бүхэн дээр очиж мэдээлэл авахыг хүсвэл бас өөрийн биеэр очиж туршиж барьж харж үзхийг хүсвэл одоо Альфа билдингийг зориход бэлэн байх нь. Ингээд миний урилгыг хүлээвч манай студид хүрэлцээрч инновацийн шинэ бүтээгдэхүүнийг бидэнд танилцуулсанд талархаж байна. Амжилт хүсье. За баярлалаа. Танд бас баярлалаа. Эцэгчтэй бас баярлалаа. За эрхэм үзэгчтэй гэгээ өглөөний ярилцлага инхүү өндөрлөж байна. Тэгэхээр өвлийг өнтөө давах бэлтгэлээ та бүхэн базаасан баха гэж найдаж байна. Та бүхэнд таалагдсан сайхан инновацийн бүтээгдэхүүнийг одоо өнөөдөр үзүүлсэндээ их талархалтай байна. Амралтын өдрөө аядахтай сайхан өнгөрөөгөөрэй.